Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2019 оны 4-р сарын 16-ны өдөр Улсын хурал дүрэн мэдүүлсэн кино урлагийг дэмжих тухай хуулийн төсөл болон хамт дүрэн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлц хэсэг асуудлыг боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын байнгын хороо 2020 оны 10-р сарын 7-ны өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Байнгын хорооны хурлаанд хуулийн төслийг соёлын сайд чулуун танилцуулж байнгын хорооны гишүүдийн асуултанд хариуллаа. Хуулийн төслийг хэлцэх явцад Улсын хурлын гишүүн Баатар Бэлэг хүн ардын оюун санаа, үзэл бодлын төлөвшөлт, соён гэгээрх, соёл урлаг, спортын салбар, төрөөсөх буцалтгүй дэмжлэг үзүүлэх, уран бүтээлчдэд кино урлагийг хөгжүүлэх сангаас үзүүлэх дэмжлэгийг хэрхэн зохицуулах талаар Улсын хурлын гишүүн дамжин юм. Хуулийн төслийн 11-р хэсэгт заасан кино төслийг нээлттэй сонгон шалгаруулж төрөөс дэмжлэг үзүүлнэ гэдгийг яаж үнэлэх, эдгээрийг бүхэлдэн журмаар зохицуулах боломжгүй тул наривчлан хуульд оруулах, кино урлагийг бодлоготой хөгжүүлж нийгэм хувь хүний ухамсарт хандсан, улс үндэстний онцлогийг тусгасан, залуусын соёл ухамсар боловсрол ирээдүйд нөлөөлөх бүтээл гаргахад анхаарах талаар. Улсын хурлын гишүүн мөн хэлэв, кино урлаг нь аливаа улс үндэстний гадаад зөвлөлийн хүчний болгоны нэг хэлбэр. Түүнчлэн хойч үе өндөс угсаа дэлхийд дахин соёл түүх үндэстний уламжлалаа дэлгэрүүлэх гол хэрэгсэл байдаг тул энэ салбарыг дэмжих нь зүйтэй. Мөн төрөөс үзүүлэх санхүүгийн дэмжлэгийг шалгуурыг нь тодорхойлгож, үндэс угсаа, хэл, соёл, нас хүс, бие эрхтнийг ялгарлан гадуурх ахгүй. Хүний эрхийн зарчмыг баримтлах тал дээр анхаарч хууль тусгах талаар. Улсын хурлын гишүүн жаргалмаа олон улсад амжилт гаргаж дэлхийд гайхагдж байгаа уран бүтээлчдийг дэмжиж, шагнал урамшуулал олгох талаар. Улсын хурлын гишүүн амар төвшин хуулийн гол зорилго нь дотоодын кино үйлдвэрлэлийг дэмжих, за нөгөө талаас гадаадын кино бүтээлчдийг Монгол улсад ажиллах боломжийг олгож өрсөлдөөнийг бий болгох, зээлэр кино үйлдвэрлэлийг хөгжүүлэх боломжгүй талаар дурдаад хуулийн төслийг дэмжиж байгаагаа илэрхийллээ. Кино урлагийг дэмжих тухай хуулийн төслийн үзэл баримтлыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь буюу 81.8% дэмжиж, улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаандаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ кино урлагийг дэмжих тухай хуулийн төсөл болон засгийн газрын тусгай санхгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах, зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах, соёлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, улсын тэмдэгтийн хураамжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулиудын хэлцэх хэсэгт ларах боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.